Өнгөрсөн 7 хоногт засгийн газрын хуралдаанаар Эрдэнэ төлбөрийн 51%-ийг төрд эргүүлэн авах шийдвэр гаргаж 99 сая долларыг Стандарт банкнд төлөхөр болсон гэдэг мэдээллийг хууль зүйн сайд үүсгэлээ. Жастин Батхуу Эрдэнэ төлбөрийг барьцаалж авсан 51 сая доллараа юунд зарцуулав? Засгийн газар яагаад баталгаа гаргахаар болов зэрэг асуудал өнөөдөр тодорхойгүй байсаар байгаа юм а. Танаа намын засгийн газрын үед энэ асуудал ингэ шийдсэн гэдэг одоо бүгшний зүгээс үнэмшлээд байна шүү дээ. Юг Баярын засгийн газрын үед энэ 51% дээр одоо засгийн газар баталгаа гаргасан, Монголын төмөр зам баталгаа гаргасан гэдэг энэ хүмүүстээ хариуцлага тооцоо. Гэхдээ наадах ч одоо айл 13 оны үед маргаан нөөссөн юм байлаа. Мөн үү? Тэр үед чинь Элбэгдорч чинь ерөнхийлөгч байсан. Арчилсан намын засгийн газар байсан. Эрдэнтийн захирал нь даваа цэрн тэр чиглэлээр томилогдсон. Маргаан тэднэр өөрснөө орсон. Тэгээд нуудлан жил хүртэл тэр шүүхийн маргааны бол ингээл одоо найрчигтэл яригдж байгаа асуудал шүү дээ. Тэр Лондонгийн шүүхтэр арбитртаар явагдаж байгаа маргаанд ямар дүгнэлт гарсан нь өнөөдөр Монголын засгийн газарт байхгүй шүү дээ. Эрдэнэт л байна. Баярын засгийн газрын үед засгийн газар баталгаа гаргаж төрийн өмчийн хорооны дараагасан сугар Эрдэнэ төлбөрийн захирал асан ган зөргнаар гарын үсэг зурсан болохыг арбитрийн шүүх тогтоочсон гэдэг. Гэтэл өнөөдөр яагаад энэ хүмүүст хариуцлага тооцох тухай асуудлыг огт ярихгүй байна вэ гэдэг нь анхаарал татж байгаа юм. Одоо энэ Эрдэнэтийн 51% асуудал. Гэхдээ Санжийн баярын засгийн газрын үед баталгаа гаргаж өгсөн байл шүү дээ. Санжийн баярыг барих хэрэгтэй шүү дээ. Хорих хэрэгтэй шүү дээ. Шалах хэрэгтэй шүү дээ. Эрх баригч нам чадахгүй шүү дээ. Арчилс нам муухай л гэж та нар ярьдаг. Гэхдээ ардын намт үл 65 юм бол хариуцлага тооцвол одоо. Чадахгүй байна. Би арднаас идэ байнгын хорооны дарга, хууль зүйн сайдаа одоо хууль зүйн хариуцлага тооцоо. Өнгөрсөн 4 жил арчилс намын хулгай хийсэн гэж та нар олон жил ярьсан. Одоо хариуцлага тооцоо. Бариа, хорио, Санжийн баяртайгаа хамт тэр хулгай хийсэн хүмүүсийг хорио. Ган зөрөгтэйгээ хамт хорио. Та нар чадахгүй. Та нар чадахгүй байна. Хэнийг Батхуу гэдэг нөхөр бол зээл авсан үний юм байлээ. Батхуу гэдэг нөхөр би одоо банкаа хураалгацсан. Би одоо нефтийн колонкуудыг хураалгацсан. Би бүх юм оруулгацсан. Би надад хоёр чихнээс мань өөр ах юм байхгүй гэж бол өөр өмнөд нь бүгдийг гаргаж ирэх хэрэгтэй. Уул орхон том дэцэнцэд байх хэрэгтэй. Өөр бус юмуд нь байдаг гэж би сонссон. Тэгэхээр одоо тэр нөхрөөр нь тэр үүдний буруу тоо үйл ажиллагаа гаргах хийсэн хүмүүсээр нь төлөвлөх асуудлууд нь ярих хэрэгтэй болохоос биш Эрдэнэ төлөвлөлт гэсэн асуудал байж болохгүй. Эрдэнэ төлбөрийн 51% асуудлыг ингэж олон нийтийн анхаарлын төвд аваачих гол зорилго нь 49% хувьчлалын лөөврө дарах гэсэн бүлэглэлийн зохион байгуулалттай улс төржилт гэж хууль зүйн сайд нэмд орж мэдэгдлээ. За тэгвэл тэр улс төрийн бүлэглэл гэдэг нь ямар хүмүүс байна вэ? Энийг бас нэг эргүүлэн татах асуудлыг өчтөр нэр бүхэн хуульд ярьсан гэдэг нь хууль заахын үндэслэлээр хөрөнгө гүцэл гэдэг юм асуудал байна. Нэг орон сууц үндэстэй холбоотой. Тэр маргаана тэгээ шийдэн л үстэй. Наадах чинь эмзэглээд байх юм байна. Байнга л ярьж яадаг шүү дээ. Яаж чад нэг л юм яриадах юм. Бааш та. Намайг замаасаа зайлуулад зөргийн хэргийн талаар амын хаах 49-ийн лөөврийн талаар амын хаах ийм л улс төрийн операц явагдаж байгаа. Өөр юу ч байхгүй. Замдаа тэгэлсэн, эднэр тэгэлсэн хүн болгоныг эднэр ингэж нухчин дарахыг оролдоно. Энд чинь эртнээс явагдсан ажиллагаа за. Хин одоо болсон уу? Эднэр гэдэг юм. Элбэгдоржийн багийг бүхэлд нь би хэлж байна. Хурцыг оролцуулаад, худалдаа хөгжлийн банкыг оролцуулаад. Хүн болгоныг зайлуул. Өнөөдөр намайг маргааш Батцандан зайлуул. Хоёр дахь хэлж. За, энийг мэдэж яв. Эрдэнэ төлбөрийн 51%-ийг барьцаалж засгийн газар баталгаа гаргах нэг л үндслэл бий. Засгийн газар баталгаа гаргахдаа Батхуугийн 51 сая долларын зээл эргээд төрд ямар ашигтай вэ гэдгийг нь тухайн үеийн засгийн газар тооцсон байх ёстой. За ингэж байж баталгаа гаргана уу гэхээс хувь хүн зээл авахд Эрдэнэ төлбөр засгийн газар баталгаа гаргах ёсгүй юм а.